За, 25 жил гэдэг бол яг энгийн ойлголтоор бол 10,000 хоног, нэг түмэн өдөр. За, энэ хугацаанд бол хүний эрхийн үндэсний комисс гэж байснаараа ямар үр дүнд хүрэв? Ариу байхгүй байсан бол яах байсан бэ гэдгийг бид нар харьцуулах ёстой. За, байснараа бол ардчилсан нийгэм бид нар үндсэн хуулийн энэ боломжуудыг шавхаж үндсэн хуулийг амьд хэрэг хийгээд бодитой байлгахад хүний эрхийн үндэсний комисс бол одоо дархлааны эсний үүрэг гүйцэтгэж байгаа. Яагаад гэхээр жил болгон Монгол улс дахь хүний эрхийн төлөв байдал ийм байж шүү. Үүн дээрээ бид нар алдаж байна, үүн дээрээ бид нар онож байна. Юуг нь сайжруулах юм? А нөгөө талаас бас хүний эрхийн форумын байгууллагатай хамтраад олон улсын зүгээс зөвлөмжүүд аваад, өөрөөр хэлбэл Монгол улсын биеийг анатом гэж үзэх юм бол яг хүний эрхийн үндэсний комисс бол цагаан эсний үүрэг гүйцэтгэж байгаа бөгөөд зарим тохиолдолд өвдөхөөр, зарим тохиолдолд одоо халуурхаар, халдвар авах тохиолдолд маш хурдтайгаар түүнийг илрүүлдэг одоо шинжилгээний үүргийг гүйцэтгсэн. Энэ утгаараа бол энэ бол тийм илүү бүтэц биш бөгөөд зайлшгүй Монгол улсад 25 жил ардчилал хүний эрх эрх чөлөөг одоо хамгаалахад онцгой үүрэг гүйцэтгсэн байгууллага бол хүний эрхийн үндэсний комисс. А цаашдаа хүний эрхийн үндэсний комиссийн энэ цар хүрээ үйл ажиллагааг илүү бодитой одоо хэрэгжүүлдэг болох ёстой. Өөрөөр хэлбэл их хурал дээр зөвхөн одоо нэг удаа тайлан дүгнэлт сонсоод өнгөрдөг биш. Тэнд гарч байгаа асуудлуудыг яаж амьдрал бодит үйл ажиллагаа болгож хүний эрхийн зөрчил дутагдлыг засах вэ гэдэг рүү хүйсэх засаглалч тэр одоо парламентч тэр илүү ажиллах шаардлагатай гэсэн үг. Энэ бол дараагийн 2-10 жилийн хүний эрхийн үндэсний комиссийн ач холбогдол гэж харж байна.